Оногт улс их орон төдийгүй хөлийн чандад хамгийн их анхаарал татсан сэдвүүдийг таймлан өргөнө. Монгол улсын үндсэн хуульд өөрчлөлт оруулах эрх мэдлийг ард нийтэд шилжүүлэлээ. Утааг бууруулах хамгийн оновчтой шийдэл нь иргэдийг орон сууцтай болгох. Улсын хурал төлбөрийн чадварт нийцсэн 10,000 айлын орон сууц барих зээлийн асуудлыг хэлэлцэн шийдвэрлэлээ. Авилга авсан гайлын байцаагчдын бичлэг олон нийтэд ил боллоо. Хил гайлын шинжилэл ямар шатанд явна вэ? Авилга авдаг этгээдүүдийг хэрэгээс мулталдаг хөөн хэлэлцэх хугацааг өөрчилөх үү? Америкийн нэгдсэн улс бүгд найрамдах Хятад ард улс худалдааны хэлэлцээгээ эх сард сэргээн. Абе Шинзо засгийн газар болон эрх баригч намдаа халаа сэлгээ хийлээ. Эдгээр олон бусад мэдээллийг үзэж та бүхэнд бид таймлан өргөх болно. Нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий ассамбле 2007 оноос хойш жил бүрийн 9-р сарын 15-ны өдрийг олон улсын ардчлалын өдөр болгон тэмдэглэхээр шийдвэрлсэн. Монголын улс төрийн гол хоёр хүчин Монгол ардын нам, ардчилсан нам хоёул энэ өдөрт ач холбогдол өгсөн гэж хэлж болох юм. Үндсэн хуулиар монголчуудад олгогдсон үг хэлэх, хэвлэл нийтлэх, үзэл бодлоо хэн нэгнээс айж эмээлгүйгээр илэрхийлэх, сонгох, сонгогдох эрх чөлөөг бидэнд ардчлал олгосон. Энэ бол Монгол улсын язгуур эрх ашиг, ардчлалыг аль нэг намын өмч биш гэдэгтээ олон нийт санал нэг байдаг. Учир нь хүн төрөлхтөн ардчлалыг хамтдаа бүтээсэн нэгүгээр хүн төрөлхтний төлөөх засаглал. Манай улс төвлөрсөн төлөвлөгөөд эдийн засгаас дэлхийн хөгжингүй орнуудын сонгосон ардчлалын хаалгыг датснаас хойш 30 жил орчмын хугацаанд бид ямар ололтонд хүрэв. За тухайлбал хүн амын тоо дундаж наслалт нэмэгдсэн, иргэдэнд бичиг үсгтэй болсон, хүссэн газартаа амьдрах, суралцах, арьс өнг, яс үндэс, шашин шүтлгээр нь ялгуурлахгүй байх гээд ардчлалын үнэт зүйлсийн ачаар бид эрүүлэр сэтгэж сурч хөгжиж, болж бүтэхгүй зүйлийг шүүмжилж өөрчлөх боломжинд бүрдсэн. Гэхдээ нөгөө талдаа бид байгалийн баялагтай ч зөв ашиглаж чаддаггүй, иргэдээ эрүүл аюулгүй орчинд амьдруулж, ядуурлаас бүрэн гаргаагүйгээд яривал асуудал олон. Монголчууд бид хуучин системээр биш, дэлхийн хөгжингүй улс орнуудын сонгосон замаар ердөө 30 хүрэхгүй жил алхаж байна. Энэ бол хүнээр эд хийж бүтээх насандаа яваа залуу. Тиймээс цаашид алдаа дутагдлаа засах, сайжруулах, өөрчлөх боломжж байна. Ардчлалыг айл нэг нам өмчлөхгүйгээр харин ч хэрхэн яаж сайжруулж, тордож, хамгаалж явах вэ гэдгийг энэ 7 хоногт хэлэлцсэн гэж хэлж болох юм. Манай улс ардчлалсан нийгэмд шилжсэний 30 жилийн ой хүрээнд ардчлал бидэнд юу өгсөн бэ сэдвт онол практикийн баг хурал энэ 7 хоногт болсон. За хурлаар хэлэлцсэн үндсэн 3 асуудал нийгэм, улс төр, эдийн засгийн салбар дахь шилжилтийн үе дууссан уу? Монголын ардчлалсан өөрчлөлт, шинжилгээний гол сургамж юу байв? Үндсэн хуулийн өөрчлөлт Монголын цаашдын ардчлалын хөгжилд хэрхэн нөлөөлөх асуудлыг хүндсэн. Ардчилсан нийгмийн шилжилтийг үргэлжлүүлэхдээ залуус оюун санааны шинжилэлтэд анхаарах нь хамгийн чухал гэдгийг судлаачид тайлбарласан юм. Манайд 1990 онд ардчилсан хувьсгал өрнөж нийгмийн шилжилт хийсэн. Энэ үед дэлхийн 28 орн ардчилсан нийгэм рүү шилжиж байсан юм. Нэг гараанаас гарсан 28 улсаас манай улс 22 дугаар байранд жагсаж байна. Хууль тогтоох төлөөлөх шинжийг хослуулсан байнгын ажиллагаат парламентод ёсыг шинжлэх ухааны нээлт гэж үздэг. Өнөөдөр дэлхийд даяар бас ардчлалын нэр хүндч тэр парламентын нэр хүндч гэсэн бас нэг сайнгүй байна. Монгол улсад ч гэсэн парламентын нэр хүнд нэг сайнгүй байна. Энийг далиндуулж нийгмийн сэтгэл зүйдээр тоглож гэдэг юм уу? Парламентод ёсыг парламент засаглалыг өөрчлөх тэр чиг хандлагатай Монголын улс төрийн намууд эвлэрэхгүй гэдгээ өнөөдөр зарлж байгаа нь бидний бас ардчилсан олтын нэг том амжилт гэж үзэж байна. Сайжруулыг үл өөрчлөх хэрэгтэй. Төгс төгөлдөр байг бол байнга өөрчлөгдөж байх хэрэгтэй гэсэн байна. Одоо зэгцлэх цаг болсон, шийдэл төсөл бэлэн болсон байна. Дэмжих цаг ирсэн, хамтран ажиллахыг уриалж байна. Парламентын бүгд 8 улсын тогтолцоогоо төгөлдршүүлэн хамгаалж, төрийн удирдах, засаглах эрхээ ард түмнээр хангуулахын төлөө ард олонтойгоо төм олонтойгоо өлзөж хамтран ажиллахыг уриалж байна. Тэгэхээр энэ ардчил гэдгийг бол зөвхөн нэг намын одоо ярьдаг зүйл, нэг ардчилсан намынхны л одоо үзэл баримтлал гэж ойлгож болохгүй байгаа. Энэ бол Монголын нийгмийн үндсэн суурь зарчмууд аа. Үгээр хэлж хэвлэл нийтэлдэг, сонгох эрхээ эдэлдэг, зах зээл шилжсэн гээд олон ололтонд бид хүрсэн. Ирээдүйн 30 жилд ардчилсан нийгмийн шилжилтийг үргэлжлүүлэхдээ залуус илүү оюунлаг шинжилтийг хийх нь ардчлалын үндснийг баттгана гэж хэлж байна. Хамгийн өөр бас нэг чухал зүйл бол өмчтэй байх хэрэгчлөө. Одоо таач байна, би ч байна, өөрийн гэсэн орон сууцтай, өөрийн гэсэн газартаа, өөрийн гэсэн үйл хөдлөх болон хөдлөх хөрөнгөтэй болсон. Энэ болгоныг ардчлал өгсөн гэж үздэг. Тэгэхээр энэхүү чухал үнэт зүйлсийн хүчин
манай улсын эдийн засаг одоо зах зээлийн одоо цаг бусын ороо шуурганд унахгүйгээр ингээд тогтвортой явж байгаа ийм одоо ач холбогдолтой гэж хэлж болно. Манай улсыг ардчилсан орн гэдгийг дэлхийн нийтээр хүлээн зөвшөөрч бүс нутагтаа ардчлалыг амжилттай хөгжүүлсэн загвар орн гэж үнэлдэг. Тэр тусмаа ардчилсан үзэл эрх чөлөөг иргэн бүр эдэлж Аз дахь үлгэр жишээ ардчилсан улс гэдгээрэн дэлхийн нийтийн анхаарлын төвд байдаг. Тиймээс аль нэг нам эвсэл гэлгүй ардчлалын үн цэнийг илүү батвах хадгалж явах нь чухал байгааг хурлын төлөөлөгчид хэллээ. За яг өнөөдрийн нөхцөлд одоо засаглалын хэлбэрийг өөрчлөх асуудал маань мөн л одоо Монголын аашлалд тулгарч байгаа том одоо сорил буй бэрхшээл байна. За тийм учраас бид нар бол одоо Монгол улсын аюулгүй байдал хүний эрх арчлалын гол баталгаа бол парламентын засаглал энэ засаглал дээр бол одоо манай улсын гол намууд за эрдэмтэн судлаачид за олонний ч гэсэн одоо бас итгэлтэй байгаа. Бол найдаж байна. Ерөөсөө одоо энэ нэг юм намчрахтгийг л одоо болмоор байна. Ялангуяа хүүхдийн байгууллага, ахмадын байгууллага, залуучуудын байгууллага хизээч намчрахах хэрэг байхгүй. Эх орныхоо сайн сайхны төлөө Монгол дөрөнсөн ардчлалаа бэхжүүлэн дэлхийн одоо хамгийн хүчирхэг ардчилсан орн болж Америкаас ч дутгаар хөгжих болтугай л гэж ингэж уриалмаар байна. Алдснаасаа хожсон их байна. Ардчлал тусгаар тогтнол ялангуяа монголчуудын хувьд бол ардчлал гэдэг бол тусгаар тогтнол юм. Тусгаар гэдэг тогтнол гэдэг бол хувь хүний эрх чөлөө аз жаргал юм байна. Тэгэхээр зэрэг энийг бид нэр алдалгүй цаашаа хэрхэн яаж авч явах вэ гэдэг ийм хүн шалгуурын өмнө бид нэр ахаад ирж байна. Хамгийн миний сэтгэл эмзэглэж яваа асуудал бол энэ шудраг ёс алдагдсан. Хариуцлагагүй байдал алдагдсан. Хууль иргэн бүхэн тэгш үйлчлэхгүй байна. Дэлхийн хөгжлийн бодлого шийдвэрийг тодорхойлогч хоёр их гүрний дунд оршдог Монгол улсыг олон улсад цүл дунд гялтайх ардчлалын баян бүрттэй зүйрлдэг. Ардчлалын замыг сонгон алхах гэж хичээж яваа улс орнуудад бид хэрхэн ардчлалын замаар тайван алхаснаа туршлага болгон ярьж зааж зөвлөдөг. Одоогоос яг 29 жилийн өмнө манай улс анхны байнгын ажиллагаатай парламенттай болсон. 1990 оны бүх ард түмний чөлөөд ардчилсан сонгуулийн үр дүнгээр байнгын ажиллагаатай анхны парламент болох улсын багварлаа байгуулж 9 сарын 13-ны өдөр анх дугаар чуулгана зарлан хуралдуулж байжээ. 1990 оны 7 дугаар сард Монголд анх удаа олон намын оролцоотой чөлөөд ардчилсан сонгуул болж ардын хурлыг шинжилэн байгуулсан. Энэх хурал бүгд найрамдах Монгол ард улсын үндсэн хуулийн нэмэлтийн тухай хуульд өөрчлөлт оруулан баталж, хууль тогтоох, шалгах, эрх бүхий төрийн эрх барих байнгын дээд байгууллага болох улсын багварлыг байгуулсан юм. Манай улсын парламентын хөгжлийн түүх бусад улстай харьцуулахад богино гэлээ улсын багварл ардчилсан нийгмийн харилцааг төлөвшүүлэхэд ихээхэн үүрэг гүйцэтгэсэн гэж хуульчид тайлбарладаг юм. Ардын хурлын 430 депутатаас сонгогдсон 50 гишүүнтэй улсын багварл нь 1990-с 1992 онд бүрэн эрхээ хэрэгжүүлсэн. Тухайн үед улсын багварлын даргаар гончигдорж, орлогч даргаар зардийнхаа, нарийн бичгийн даргаар бирагийн чимдийг сонгон ажиллуулж байжээ. Одоодынхан ер нь Монгол сайхан орн гэж үзэхдээ улс төрийн хувьд нь үндсэн хуулиас нь энэ Монгол орн бол ардчилсан орн байна гэж харддаг. Энэ над мэдрэгдэж байгаа зүйлээ. Сүүлийн үед 20 дугаар зууны шинэхэн үндсэн хуулиудаас үзэх юм бол зөвхөн хууль тогтоох гүйцэтгэх шүүх эрх мэдлийг хэрэгжүүлдэг төдий биш. Тухайн нийгмийн байгууллагын эдийн засаг, улс төр, социал гэж ярьж байгаа хүмүүнлэлийн болон оюун үнэмшийг хөгжүүлдэг, улсынхаа тусгаар тогтнолыг бүрэн эрхт байдгийг хөгжүүлдэг, хүний эрх төвний ханга баталгааг тодорхойлдог, хүнээс нийгмийн өмнө хүлээх үүргийг тодорхойлдог, дараа нь төрийн байгууллагуудын тогтолцоог тодорхойлж эрх үүргийг хуваарлдаг, эцэст нь үндсэн хуулийг хангах хууль зүйн баталгаа, хяналтын тогтолцоог бэхжүүлдэг ийм хууль болох нь одоо нэгэнт тодорхой болсон. Тэгэхээр энэ шинжүүдээр явал манай үндсэн хууль дэлхийн ардчилсан их орнуудын үндсэн хуультай энэ зэрэгцсэн жишг нэгтэй. Тэргээрээ бид ардчилсан гэж хэлж байгаа. Монгол улсын үндсэн хуулийн яаралтай комиссийг байгуулад тэгээд боловсруулад 4 удаа хэлсэн байдаг. Ард нийтийн санал асуулга явуулсан. Тэгээд сүүлд нь ардын хуралдаа оруулж 70 гаруй хоног хуралдаж энэ Монгол улсын үндсэн хуулийг баталж түүх үүрэг биелүүлсэн. 5 жилийн хугацаатай сонгогдсон. Ардын хурал, баг хурал хоёр. Тэгээд бол хугацаанаас өмнө үндсэн үүргээ биелүүлээд тэгээд шинэ улсын хурал байнгын ажиллагаатай парламент нь явгаа гэдэг ингээд шинэ сонгуулийн хуулийг батлаад бүх дагаж гарах хуулиудыг батлаад үндсэн хуулийн цэцгийг байгуулад ингээд тарсан.
ийм түүхтэй байнгын ажиллагаатай парламент байгаа маа. Би бас энийг дурсан санаж байна. Надад 1 номерийнх нь үнэлэх байдаг. Тэгэхээр олноороо хэлэлцвэл буруугүй гэдэг энэ зарчмыг л одоо манай тэр үеийн ардын их хурлын депутатууд, улсын баг хурлын гишүүд зарчмыг л баримтлсан хэрэг шүү дээ. Тийм ч учраас парламентын засаглалыг сонгосон. Манай улсын байнгын ажиллагаатай парламент болох улсын баг хурал нь шинэ үндсэн хуулийн дагуу 1992 оны 7 дугаар сарын 29-нд ажиллаа эхэлсэн улсын их хуралд эрхэмлээ шилжүүлсэн юм. Улсын хурлын дарга зандар шатар хэлэхдээ хүний эрх эрхчлөө, эвнэгдэл, үндэсний язгуур эрх ашгийг дээдэлсэн, парламентод ёсонд суурилсан, ардчилсан төрийн тогтолцоог бэхжүүлэх нь үндэсний аюулгүй байдал тусгаар тогтнолын үндсэн дархлаа мөн гэдгийг тодтогсон юм. Үе үеийн парламентууд өөр өөрийн түүхийг бүтээж улс орны хөгжилд үнэтэй хөв нэмэр оруулж ирсэн. Ийм учраас парламентын засаглалыг бэхжүүлэхийн төлөө хийгдсэн үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөд манай улсын их хурал суудалтай намууд болон улс төрийн бүх намууд нэгдэж хамтарч ажиллахыг уриалж байна. Энэ өөрчлөлт бол энэ байнгын ажиллагаатай парламент байгуулагдсны түүхтэй өдрийг тохиолдуулан онцлон тэмдэглэхэд энэ парламентын засаглалаа бэхжүүлэхэд докторжуулахад чиглэгдсэн ийм зорилготой үндсэн хуулийн өөрчлөлт болсон гэдгийг онцлон тэмдэглэж байна. Бидэнд хүний хамгийн үнэт баялаг болох үг хэлэх, үзэл бодлоо чөлөөтэй илэрхийлэх, шашин шүтэх, эс шүтэх гэд дэлхийн хүн бүхэнд ижил тэгш заяагаагүй эрхийг олгосон үндсэн хуулиа бид дахин шинжлэх гэж байна. За учир нь сүүлийн 20 гаруй жилийн хугацаанд Монголын нийгэм, эдийн засгийн амьдралд олон өөрчлөлт гарсан. Гэхдээ өөрчлөлт шинжилэл нь одоогийн үндсэн хуулийн суурь зарчим, үзэл баримтлалыг баталгаажуулах ёстой. Нэг дор талуудын бүх саналыг тусгаж шийдвэрлэж чадаагүй ч гэлээ олон ахиц дэвшил гарна гэдгийг хуульчид тайлбарлаж байгаа. Улсын хурлын гишүүдийн олонх нь үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлтийг ард нийтийн санал асуулгаар шийдвэрлэхийг дэмжснээр үндсэн хуулиа өөрчлөх эсэх эрх мэдэл ард түмэнд шилжиж байна. Энэ 7 хоногийн ээлжид бус чуулганы хуралдаанаар нэмэлт өөрчлөлтийн эхийг улсын хурлын гишүүдэд дэмжиж баталсан. Үндсэн хууль бол иргэдийнхээ сайн сайхан амьдралын төлөө чиглэсэн Монгол улсын язгуур эрх ашгийг хамгаалсан байх учиртай. Үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлтийн төсөлд 2000 оны дордуулсан гэх өөрчлөлтүүдэд зассан. За өнөөдөр хууль санаачлан тогтоох үүрэгтэй улсын хурлын бараг бүх гишүүн давхар гүйцэтгэх эрх мэдлийг гартаа хатгаж байна. Тэгвэл энэ удаагийн нэмэлт өөрчлөлтөөр парламентын засаглалтай улс гэдэг тодтогсон. За тодорхойлбол ерөнхий сайд болон засгийн газрын 4-өөс илүүгүй гишүүн улсын хурлын гишүүний албан тушаалыг хавсарч болохоор тусгасан юм. Шүүгийг хараад шударга болох, мөн нутгийн удирдлагын одоо тохирцоог боловсронгуй болох ийм одоо гол концепц бол энэ 62 гишүүний төсвөр баригдсан. Хамгийн гол нь энэ бол парламентын тогтолцоог бэхжүүлэхэд чиглэсэн одоогийн үндсэн хуулийн үндсэн бүтц суурь үзэл баримтлалыг эвдээгүй ийм чухал алхмууд гарч байгаа. Ер нь бол үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт одоо дөрвтэй биш байна гэж байдгүй. Үндсэн хуулийн нэг үг нэг таслалч гэсэн өөрчлөгдөх юм бол энэ маш том үр дагавартай байдаг. Жишээлбэл эрүүл шүүлтээс ангид байх үндсэн хуулийн 16-гийн 13 заас эрхийг хасаач л та. Тэгэх юм бол энэ маань төрийн эрх мэдлийг хэрэгжүүлж байгаа субъектүүд одоо гимт хэргийн мөрдөн шалгахтай хүмүүсийг цохид зодож тарчлааж болно л гэсэн үг болчих шүү дээ. Тэгэхээр ийм чухал учраас одоо 20-од зүйл одоо үндсэн хуулийн 20-од зүйлд нэмэлт өөрчлөлт оруулахыг одоо дэмжигдсэн. Бид 1945 оноос хойш анх удаа ард нийтийн санал асуулгаар улс их орныхоо дараагийн 20-30 жилийн төлөв байдлыг тодорхойлж чиглүүлэх гэж байна. Өөрөөр хэлбэл иргэн та бид амьдралаа удирдан чиглүүлэх луужингаа хамтдаа бүтээх эрхтэй болсон. Энэ бол ардчлалын бас нэгэн ололт амжилт юм а. Дүн нь яаж гарах вэ гэхээр нэгдүгээрт нийт сонгуулийн эрхтэй хүмүүсийн 50-аас дээш хувь нь оролцох ёстой. Тэгээд оролцсон хүмүүсийн ихэнх нь одоо батлагдж байгаа тэр эцсээр хэрвээ чадахгүй бол тэрний эсрэг тохиолдолд бол одоо нэмэлт өөрчлөлт батлагдахгүй. Тэгэхээр бол цаашдаа ч гэсэн одоо үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах юм цаг ирнэ шүү дээ. Тэгэхэд бол хойшоошийн болох үйл явдалд бол одоо энд нэгэнт ард түмнээс одоо нэмэлт нийтийн санал асуулгаар өөрчлөлт оруулсан юм чинь дараагийнх нь ч гэсэн одоо тэрнээс татгалзах жишгийн тогтоод өгч байна гэж үзэж байна уу та? Татгалзахад хэцүү. Тий. Тэгээд энэ бол цаашаа бараг жишг тогтох байгаа. Тий. Тэгэхээр энэ бол энэ талаараа бол их том ач холбогдолтой.
ард түмний одоо юу гэх юм эрх мэдэл ялангуяа үндсэн хуулийг одоо батлахад эрх мэдэл хэрэгжүүлж яах гэдэг бол их том үзэгдлээ. Одоо улсын их хурл бол өөрөөс хамаарах бүх зүйлээ хийн баг. Одоо миний сонсож мэдж байгаагаар бол нэгдүгээр тэр одоо үндсэн хуульд оруулах нэмэлттэй өөрчлөлтийн одоо бичвэр одоо хуулийн хэлээрээ байна. Тэгээд бас товч тайлбар байна. Энгийн хэлээр бичигдсэн товч тайлбар, товч одоо тайлбар бас тараагдах баг. Тэгээ хүмүүс одоо энэтэй танилцаад өөрийнхөө сонголтыг шийдэх бүрэн боломжтой гэж бодож байна. Энэ удаагийн үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төсөлд улсын хурлын гишүүдийн хариуцлагыг сайжруулж, ард түмэнд өөрсдийн сонгож байгуулсан төлөөллийн байгууллагаараа дамжуулан төргийн үйл хэрэгт шууд оролцох эрхийг баталгаажуулж өгсөн. За тодорхойлбол улсын хурлын хэд цөөн гишүүн, зарим үед 20 гишүүн хууль батлах боломжтой байсныг хамгийн багадаа 39 гишүүн хууль баталдаг байхаар тусгаж өгсөн. Хамгийн гол нь улсын хөгжлийн бодлого төлөвлөлт доктортой байхыг гишүүдийн олонх дэмжсэн юм. Мөн улсын хурлын гишүүн бүрэн эрхээ хэрэгжүүлэхдээ өргөсөн тангаргаасаа нисэж үндсэн хууль зөрчсөн бол түүнийг улсын хурлын гишүүнээс эргүүлэн татах асуудлыг үндсэн хуулийн төсөлд суулгаж чадсан юм. Монголчууд бид байгалийн баялагтай. Хэрвээ энэ баялгаа зөв зүйтэй захиран зарцуулж ашиглаж чадвал олон мянган иргэн гадагшаа хар ажил хийхээр гэр бүл үр хүүхдээ орхиод явахгүй. Сонгуульд ялалт байгуулахын тулд иргэдэд бэлэн мөнгө өгнө гэж амлаа тараачдаг. Тэгвэл энэ удаагийн нэмэлт өөрчлөлтийн төсөлд стратегийн ач холбогдол бүхий ашигт малтмалын ордыг ашиглахдаа байгалийн баялаг ард түмний мэдлэлт байх зарчимд нийцүүлэн түүний өрөөгөөжийн дийлэнх нь ард түмэнд ноогдож байх эрхцэн үндсийг хуулиар тогтоохыг дэмжсэн юм. Харин энэ бүхнийг баталгаажуулах эрх нь ард түмэнд бий. Энэ санал асуулга одоо анх удаа 1945 оноос хойш авах гэж байгаа учраас энийг их хариуцлагатай олон нийтийг хамруулж тэгжээ шийдэхгүй бол болохгүй хаа. Давхар дээлний асуудал бас хүн өөр яг хариуцсан юугаа хийдэг, бас нэг юмдаа чиглэх талаараа бас тэр бол зүйтэй болов гэж бодож байна. Иргэд бас нэлээд энэ дээр сэтгэл гаргаж оролцоосоо л гэж хүсэж байна. Засмаар өөрчлөлмөр юмнууд үнэхээр байгаад байхгүй өнгөрсөн 29-8 жилийн хугацаанд харахад яг үндсэн хуулийн өөрийнх нь дархлаа мэдээж батлагдж байгаа тэр хүрээ өргөн байх тусам мэдээж үйлчлэх юу хүчин төгөлдөр хүчтэй байна гэж тооцсон байх л та. Ер нь бол тэг зөв л гэж бодож. 62 гишүүний өргөн мэдүүлсэн хуулиар бол нэлээд уламжийн өөрчлөлт байсан гэж харж байсан. Урдын алдаа завхарлыг заасах их хурлын гишүүнийг таатах ажил явж байна тийм ээ. Тийм энэ данцны аймаг дээр ахвал ажлыг бас хөндөж ярьж байна. Энэ бол их зүйтэй. Бидний ирээдүйд одоо энэ шийдэгдэнэ гэж ойлгож ярих хэрэгтэй. Их хурлын гишүүд одоо хуулийг батлахдаа өөрсдөө ашигтай байдлаар дандаа эргүүлж баталдаг. Тийм болохоор иргэдээс ард нийтээс саналаа асуулгаад иргэдийн олон нийтийн одоо саналыг тусгасан зөв гэж бодож байгаа. Үндсэн хуулиар ард түмнийх маш их дэмжиж байна. Баялагаас иргэд ашиг хүртээд тэргээ зөв зарцуулаад тэр бол баялагын тэгш байрлал ард түмний бахан маш зөв. Үндсэн хууль гэдэг чинь ер нь бол ард түмний л оролцоо байх хэрэгтэй гэж үздэг шүү дээ. Тэгээд ард түмний санал асуулга авах нь зөв. Ард түмний саналыг тусгах хэрэгтэй. Энэ дээр бол зайлшгүй. Ард түмний дунд бол бас шийдэгдээгүй энэ үндсэн хуулийн юуны шийдвэрийг хэрэгжихгүй байгаа асуудлууд маш их байдаг байхгүй. Тэгэхээр энэ бол маш зөв асуудал байна. Монгол улсын ерөнхийлөгч Батулга үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлтийн төсөлд хүргүүлсэн санал төслөө хилцүүлгийн шатнаас бүрэн татаж авсан. За энэ нь хууль зүйн ямар нэгэн үр дагаваргүй гэж судлаачид тайлбарлаж байгаа юм. Тэрээр үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төслөөр ач холбогдол муутай хувилбарыг ард түмэнд тулгахаар шийдвэрлсэн байна гэдгийг илэрхийлсэн. За ингэхдээ үндэслэл тайлбартаа гүйцэтгэх эрх мэдлийн доктортой байдлыг хангах, ерөнхий сайдад танхимаа бүрдүүлэх эрхийг олгох, улсын хурлын гишүүдэд сайдын ажил давхар эрхлэхийг хориглох, сонгуулийн тогтолцоо тодорхой доктортой болгох зэрэг ач холбогдол бүхий улс орны цаашдын хөгжилд жинтэй хувь нэмэр болох өөрчлөлтүүд бүгд хасагдсан гэдгийг онцолж байгаа. За мөн тэрээр үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төсөлтөд холбогдуулан ард нийтийн санал асуулга явуулахдаа Монгол улс цаашид ерөнхийлөгчийн засаглалтай байх уу, парламентын засаглалтай байх уу гэдгийг ард түмнээс асууж шийдвэрлэх шаардлагатайг хүндсэн юм а. Засаглалын ямар хэлбэр байх нь сонир биш. Бид ажил төрөлтөд сайхан амьдрах гэдэг болохоос биш парламентын засаглал хамгийн мундаг нэмээгээд хийн хэлсэн. Энийг чинь бид нар 30 жил ажиллуулах гэж бүр янз бүрээр оролдлого ш. Засгийн бүх эрх мэдэл ард түмний гарт байдаг юм бол энэ ажиллахгүй парламентын тогтолцоогоо дахиад додомдоод явахгүй нь тодорхой болсон учраас
Ард түмнээсээ асууя. Ард түмнээсээ асууя гэдэг бол ерөнхийлөгч аль нэг талд байна гэсэн үг биш. Ард түмэн аль нэгийг сонгоо. Ард түмний сонгоцсны дагуу үндсэн хууль хийх үүрэг нь улсын хурал байна. Тэр үүргээ биелүүлээ л гэж байгаа. Монгол Улсын ерөнхийлөгч үндслэлд хуулийн зарим зүйл заалтыг иш татсан. За тухайлах юм бол ард нийтийн санал асуулгын тухай хуулийн 4-2-т Монгол Улсын үндсэн хууль нэмэлт өөрчлөлт оруулах асуудлаар санал асуулга явуулж болно. За мөн 5-1-т ард нийтийн санал асуулга явуулгыг Монгол Улсын ерөнхийлөгч засгийн газар улсын хурлын нийт гишүүний 3-1-ээс доош хүн санаачлах эрхтэй гэдгийг онцолсон байгаа юм. За харин нөгөө талдаа ард нийтийн санал асуулгаар засаглалын хэлбэрийг асуух нь хууль зүйн хүрээнд боломжгүй хуульчид хэлж байна. За учир нь 2010 онд баталсан Монгол Улсын үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах журмын тухай хуулийн 17-гийн 6-ад төслийг зөвшөөрөх эсвэл татгалзах тухай ард нийтийн санал асуулгыг үндсэн хуулийн 25 дугаар зүйлд заасны дагуу зохион байгуулж явуулж олно гэж зааж өгсөн. За өөрөөр хэлбэл үүнээс өөр одоо асуулт асуух боломж байхгүй. Бид ерөнхий хуулийг биш үндсэн хуульд тусгайлсан хуулиа баримтлана гэдгийг хуульчид хэлж байгаа юм аа. Монгол Улсын ерөнхийлөгч бол ард нийтийн санал асуулгын тухай хууль зааснаар бол альва асуудлаар л ард нийтийн санал асуулга явуулахыг саналаа улсын хурл өргөн барих эрх нь бол нээлттэй. Ингэж өргөн барихтаа одоо үндсэн хууль баталж байгаа процесстэй зэрэгцүүлж нэмэлт асуулт бодгол баягаар асуугаад явъя гэдэг энэ саналыг гаргаж байгаа шиг байна. Энэ бол одоо хуулиар хориот. Өөрөөр хэлбэл өнөөдрийн бидний одоо зохион байгуулах байгаа 10 сарын 30 зохион байгуулаад иргэд бүгд саналаа өгөхөөр оролцохоор бэлдэж байгаа энэ санал хураалт бол үндсэн хууль нэмэлт өөрчлөлт оруулах журмын тухай хуулийн 17 дугаар зүйл заасны дагуу үндсэн хуулиа баталж байгаа явц болохоос тодорхой асуудлаар ард нийтийн саналыг авах байгаа юм одоо асуулт бол биш юм. Тэгэхээр би түрүү хэллээ ард нийтийн санал асуулгын тухай хуулиар ерөнхийлөг санаачлах хэрэгтэй. Гэтэ ямар асуудлыг ард нийтээс асуух вэ гэдэг бас тодорхой хязгаартай. Тэгэхээр Монгол Улсын үндсэн хуульд бид 92 онд батлахдаа ямар нэгэн эргэлзээгүйгээр эцлээд хоёрдмол утгагүйгээр парламентын засаглалын хэлбэрийг сонгоцсон. Энэ үндсэн хуулийг бид хэлбэрлэлтгүй сахин биелүүл үүрэгт тэр дундаа төрийн өндөртэй далан тушаалтна, тийм үү? Монгол Улсын ерөнхийлөгч энэ үндсэн хуулиар зохион байгуулагдсан одоо сонгуульд нэр дэвшээд сонгогдоод тангараг өргөсөн ба. Тангарагын үг дотор үндсэн хуулийг сахин биелүүлнэ. Ерөнхийлөгчийн одоо бүр эрхийг хуульд нийцүүлж хэрэгжүүлнэ гэдэг одоо үүргийг өөртөө авсан байгаа. Монгол Улсын үндэсний аюулгүй байдлын үзэл баримтлалд хүний эрх эрх чөлөө хууль дээдлэх зарчим, за парламентын засаглалд суурилсан нийгмийн доктортой байдлыг хангасан ардчилсан төрийн тогтолцоо нь үндэсний аюулгүй байдлыг хангах баталгаа мөн гэж тусгаж өгсөн. За ингэж тусгасан шалтгаан нь цөөн хүн амтай өргөн уудам газар нутагтай хоёр их гүрний дунд оршдог Монгол Улсын асуудлыг нэг хүн биш парламентын олон гишүүн ил тод хилэлцэж шийдвэрлэдэг байх нь оновчтой зөв хувилбар гэдгийг хуульчид хэлж байсан юм. Өөрөөр хэлбэл бүгдээрээ хэлэлцүүл буруугүй, бүлээн усаар угаавал хэрэггүй гэдэг зарчмыг хуульчид дэмжиж байгаа юм а. Ард нийтийн санал асуулгыг улс даяар 10 дугаар сарын 30-31-ний өдөр харин гадаадд байгаа иргэдийн саналыг 19-20-ны өдөр явуулахыг улсын хурлын төрийн байгуулалтын байнгын хороо дэмжсэн. За үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулахыг зөвшөөрөх үү эсвэл татгалзах уу гэсэн асуултанд л хариулт авна. Энэ санал асуулгад 29 тэрбум төгрөг шаардлагатай гэсэн тооцоо гарсан. Гэхдээ энэ мөнгө нь өнөөдөр улсын төсөвт бэлэн байхгүй. Улсын төсвийн тодтголын асуудал хөндөгдөж байгаа юм а. За олон нийт мөн зарим гишүүний хувьд энэ санхүүжилт нэг сонгуул явуулах хэмжээний өндөр байгааг шүүмжилж байгаа. Ард нийтийн санал асуулгад яагаад 29 тэрбум төгрөгийн зардал гаргахаар байгаа үндслэлийг сонгуулийн ерөнхий орооны дарга ингэж тайлбарласан юм. Ард нийтийн санал асуулгын тухай хуулийн 16-гийн 3-д гарын хээгэр бүртгэн 19-ийн 4-д санал тоолох төхөөрөмжөөр тоолно гэж заасан. Тийм учраас бол бид нар гараар тоолох юм боломж байхгүй. Сонгуулийн ерөнхий хорооноос бол 12.5 тэрбум төгрөгөөр оруулсан. Дээр нь нэмэгдээд цагдаа улсын бүртгэлийн ерөнхий газар, их хурл засгийн газар, бүх шатны засаг даргын тамгын газрын сурчлагын зардлыг нэмээд сая 29 болж байна гэж ингэж ойлгож байгаа. 2017 онд ерөнхийлөгчийн сонгуульд 22 тэрбум төгрөг зарцуулж байсан. За тиймээс ард нийтийн санал асуулгын зардлыг эргэн харах шаардлагатай болж байна. За энэ зардал болон санал асуулгын хугацааг ээлжид бус чуулганы хуралдаанаар эцэслэн шийдвэрлэх юм а. За засгийн газар аймаг нийслэл сум дүүргийн засаг дарга нарыг сурчлага хийх зохион байгуулалтанд тодорхой хөрөнгө өгөх гэдэг нэг 10-30 тэрбум төгрөг тавьсан байсан.
энэ хөрөнгийг бол хасч болох юм а гэж засгийн газар өчигдөр хуралдаа нар шийдсэн. Тийм учраас бол би нэг 17 орчим тэрбум төгрөг зардлын асуудал багтааж боломжтой гэж ингэж бид нэр тооцоё гэдэг. Үндсэндээ дуусчихсан явж. Амьсандаа авилгад авсан бодол доллараар нуусан мэргэжлийн хяналтын ерөнхий газрын хэлтсийн даргын бичлэг олон нийтийн дургуутслыг төрүүлээд удаагүй байна. Гэтэл дахиад л гаалийн байцаагч нарын авилгатай холбогдсон бичлэгийг авилгатай тэмцэх газар энэ 7 хоногийн эхэнд олон нийтэд илгэлээ. Тус бичлэгт замын үүд дахь гаалийн бомбын улсын байцаагч нар авилгаар авсан мөнгөө өрөөндөө нуусныг авилгатай тэмцэх газрын ажилтнууд илрүүлэн хурааж байгааг баримтжуулсан. За энэ мэт авилга албан тушаалын гэмт хэрэг зогсохгүй байна. Гэтэл с ิจ гтнүүд хэргийн хөөн хилцэх хугацааг дуусгуур болгох замаар хариуцлагаас мултрахыг оролдож байна гэж авилгатай тэмцэх газраас мэдэгдсэн анхаарал татаж байна. Мэдээллийг Батбаярын бэлтгэснээр хүргэе. Энэ бичлэг нь 2015-аас 16 онд үйлдэгдсэн гэмт хэргийн нэг жилийн явцад хийсэн бичлэг. Авилгатай тэмцэх газрын ажилтнууд нэгжлэг хийхээр очиход гаалийн байцаагч нар бидээ байсан мөнгийг өрөөний агааржуулагч ор парнаар нуусан байсныг таарж байна. Замын үүд дэх гаалийн газрын гаалийн улсын байцаагч нар давтан үйлдэлээр бүлэглэн болон дангаар авилгал авсан. Зарим мэрэгэн аж ахуй нэгж авилгал өгсөн. Зарим шүүгдэгчийн өмгөөлөгч нь худал мэдээлэл өгсөн гээд нийтдээ 34 хүнд холбогдох хэргийг 2018 онд шүүхээр шийдвэрлэж хэрэгт холбогдогч нар 2-6 жилийн ял авсан байна. Энэ нь зөвхөн тухайн агшинд байцаагч нарт байсан мөнгө. Хэргийг шалгах явцад өөр олон үйлдэл тогтоогдсон байна. Зөвхөн тогтоогдсон нэг үйлдэл нь гэхэд 90 тонн ачааг хилээр хяналт шалгалтгүйгээр гаргасныхаа төлөө байцаагч нар 4.5 сая төгрөг авсан. Ингэснээр улсад төлөх байсан 28.2 сая төгрөгийн татвар төлөгдөөгүй байна. Энэ нөхцөл байдал өөрчлөгдөөгүй гэмт хэрэг дахин давтагдан гарсаар байгаа учраас бид нар орчин сэргийлэх зорилгоор энийг олон нийтэд дэлгэж байгаа. Энийний цаана өнөөдөр бидний дундаа яриад идэг элдв бензин халдвар төвчнүүд, хор тавдрын асуудлууд, чанартай чанаргүй бүтээгдэхүүний асуудлууд, хар тамхины асуудлууд гэдэг. Энэ бүх зүйл чинь гарах болж байгаа Монгол улсад орж ирж байгаа шалтгааны нэг нь бол энэ. Олон нийтийн зүгээс авилгатай тэмцэх газрыг хэрэг шалган шийдвэрлэх үйл явц удаан байна гэж шүүмжилж байгаа. Тэгвэл авилгатай тэмцэх газраас шүүхэд шилжүүлсэн зарим хэргийг шүүхээс нэмэлт мөрдөн байцаалтад буцаах шийдвэр гарсан хэрнээ авилгатай тэмцэх газрын мөрдөн шалгах хэлтсэд ирээгүй 7-8 сар болж байгаа. Яллагдагч талаас хэрэг шалгах процесстэй холбоотой гомдлыг үндэслэлгүйгээр гаргаж хугацаа хожих үйлдэл хийж байна гэж мэдгдлээ. Тухайлбал Just Group-ийн захирал Батгууд холбогдох хэрэг, нийслэлийн засаг дарга асан Батүл хүү чулуудаан нарт холбогдох хэрэгүүд яг ийм нөхцөл байдалтай байгаа юм байна. Энэ мэтчлэнгээр ингээ удаа дараа гомдол гарах замаар байшингаас байшингийн хооронд тодорхой хэрэгүүд шийдвэрлэгдэхгүй тухайн этгээдүүдийн гэмбуруугийн асуудлыг хилцэхгүйгээр 8-9 сар болж байгаа ийм нөхцөл байдал гараад байна гэсэн. За мөн Гарамгаабаатар Батбаяр нарт холбогдох хэргийн хэрэг 2018 оны 9-р сард шүүгэж илжүүлэх саналтаагаар шилжүүлсэн. За дээр дурдсан нөхцөл байдлын дагуу удаашрсаар байгаад энэ хэргийн хөвөлцөх хугацаа дууссан үндслээр хэрэгсэхгүй болгож шийдвэрлсэн байгаа. Авилгатай тэмцэх газраас төрийн байгууллагуудад авилгын гэмт хэрэгээс урдчлан сэргийлэх зорилгоор тодорхой зөвлөмжүүдийг байнга өгч байгаа гэдгийг хэлж байна. Тухайлбал нийслэлийн орон сууцны корпорациас 972 айлын түрээсийн орон сууцад иргэдийг шалгаруулах үйл ажиллагааг зохион байгуулахтай холбоотойгоор нийслэлийн засаг даргад хариуцлагатай ил тод нээлттэй ажиллах зөвлөмжийг өгсөн байна. Гэтэл дотоод хяналт шалгалтын үйл ажиллагаагаа сулруулсны улмаас мэдээллийн системд халдах, албан тушаалын давуу байдлаа ашиглан хуурам эхлэх үйлдэл гарсан байна. Дээрх үйлдэлийг авилгатай тэмцэх газраас шалгаж байна. Гаалийн байгууллагатай холбоотой дээрх бичлэгт өмнө нь гарч байсан олон сая доллар хэдэн тэрбум төгрөг албан өрөөндөө оймсондоо хүртэл нуусан байсныг харахад маш их хэмжээний мөнгийг татвар төлөгчд авилгачдад өгч байгаа гэдг нь ойлгомжтой юм а. За гэхдээ улсын хил гайлаар ямар хориотой бараа ямар аюулт бодис орж ирснийг хинч мдээгүй өнгөрсөн байна гэдэг бол ноцтой асуудал. Тиймээс гаалийн байгууллагын шинжилгээг Монгол улсын засгийн газраас хэрэгжүүлж байна. Энэ хүрээнд замын үүд бомбыг олон улсын жишгт нийцүүлэн шинээр барих ажил эхэллээ. Ингэснээр Монгол улсын хамгийн том бомб орчин үеийн рентген төхөөрөмжөөр бүрэн тоноглогдож гаалийн байцаагч нар авилга авах боломжгүй болох юм байна. Замын үүд бомбыг шинжлэх өргөдгөх бүтээн байгуулалт хийснээр нийт талбай 8 дахин, өдөрт нэвтрэх зорчигчийн тоо 4 дахин, том оврын ачаан тээврийн хэрэгслийн тоо 3 дахин, суудлын тээврийн хэрэгслийн тоо 7 дахин нэмэгдэх юм байна. Зорчигч тээврийн хэрэгсэл хэлийн бомбоор түргэн шуурхаа нэвтэрдэг болсноор Монгол улсын гадаад худалдаа эдийн засгийн хөгжилд томоохон нөлөө үзүүлнэ гэдгийг албаны хүмүүс хэлж байлаа.
Манай импортын хамгийн том бомб. Өөрөөр хэлбэл манай улсад гадаадаас орж ирж байгаа бараа бүтээгдэхүүний 40% нь энэ бомбоор нэвтэрч орж ирж байгаа гэсэн. Одоо шуудлын тэргээр зорчигчдын 78% нь нэвтэрч байгаа учраас энд бас нөгөө орчин үеийн чанарын шаардлага тогттой, ая тухтай элийн бомбоор нэвтрэх асуудлыг бол удаа яригдчихсэн шүү дээ. Энэ асуудал шийдэгдэх юм. Зөвхөн барилга байшин шинжлэх төдий биш, шинээр барих бомбтод хамгийн сүүлийн үеийн рентген тоног төхөөрөмжүүд суурилагдана. Ингэснээр гайлын байцаагч нар авилгал авдаг, хяналт шалгалтыг дутуу хийдэг асуудал эцэс болно гэлээ. Одоо бол ингэж байна, Монгол улсын гайлын байгууллага нийт барааны 3.3%-ийг нь рентгенээр хянаж байна. Үлдсэн 97.7% болж байна уу? Энэ нь одоо буулгаж шалгах, эсвэл одоо ачааг нь баримжаалах ийм маягаар л явж байна. Тэгэхээр энийг бүгдийг рентген хяналт шалгалтанд хамруулснаар нэгдүгээрт энэ дээр таны дурдсан бүх энэ зөрчлүүдийг бид зөвхөн одоо гадаад худалдааны ловер хийж байгаа нөхдүүдээс биш, бас энэ гайл дотор байгаа хууль бус үйлдэлээ өөрсдийнхөө үрлийг таслан зогсооход энэ маш их төхөмтэй болно. Энэхүү бүтээн байгуулалтыг бүгд найрамдах Хятад ард улсын засгийн газрын 201 сая юан буюу 75 тэрбум төгрөгийн буцалтгүй тусламжаар санхүүжүүлж байгаа юм. Бомбын шинжилгээ ажилд Монголын талаас хил хамгаалах ерөнхий газрын харьяа хилийн дугаарыг буулгах ажилд оролцсон бол барилга угсралтын гүйцэтгэгчээр бүгд найрамдах Хятад ард улсын Junme Engineering Group менежментийн багаар China IPPR International Engineering Corporation шалгарсан байна. Монголын талаас ямар нэгэн асуудал байхгүй. Бидний бүх ажил төлөвлөгөөний дагуу явж байна. Бид сангийн яамнаас тусалцсан авч, тоног төхөөрөмжүүдэн бүгдийг нь авч ирсэн. Бүтээн байгуулалтын ажилтай холбогдуулан энэ сарын 1-ний өдрөөс тус бомбын үйл ажиллагааг 1 жилийн хугацаатаагаар түр горомж шилжүүлсэн. Түр горомж шилжүүлж байгаатай холбогдуулан хил гайлын байгууллагын хэвийн үйл ажиллагаанд шаарддаг дэд бүтэц зам талбай түр байгууламжийн бэлэн байдлыг хангаж иргэд аж ахуй нэгжүүдэд хүндрэл учруулахгүйгээр зохион байгуулад байна. Ачаатай машин өөр замаар ачаагүй машин зорчигчийн зам гэдэг энэ хоёр замд хоёр тустай явж байгаа нь бол төвчрэлгүй одоо нэг удаашраад байхгүй урсгалаараа хурдан шурхаа явж байгаад бол бид нар бол аюу баяртай байгаа. Урдан чинь бид нар болохоор энд нэг уугаар авчаад дахиж ийшээ гүйжиж нэг уугаар жоохон хол гүйдэг гэсэн байхгүй. Шинэ бомбын зохицолборын ер нь танилцуулгыг бол харсан. Ер нь одоо их л анхаарал авах ер нь бүх юмны ер нь стандартын дагуу маш гоё болж л. Муу удахгүй гашуун сухат бомбд алтан булгийн бомбыг шинжлэх ажил эхлэх юм байна. Төрөөс авилга албан тушаалын гэмт хэрэгтэй тэмцэхэд баримталж байгаа бодлого, хүн хилэлцэх хугацаа, эрүүгийн хариуцлагын үр нөлөө, холбогдох хууль тогтоомжийн хийдэл, зөрчил, хуулийн хэрэглээний нөхцөл байдлыг судалж ял завшруулахгүй байх, хариуцлагыг чангатгах талаар санал дүгнэлт гаргах үүрэг бүхий ажлын хэсгийг улсын хурлаас байгуулан ажиллуулж байгаа юм. Тус ажлын хэсгийн хуралдаа энэ 7 хоногт оллоо. Ажлын хэсэг 4 дахь удаага хуралдаж байна. За хүн хилэлцэх хугацааны талаарх эрүүгийн хуулийн зүйл заалтыг өөрчлөх, одоо байгаа 1 жил гэсэн заалтыг 3 жил болгох, эрүүгийн хэргийг ангилж 3, 5, 8, 15, 25 жил гэсэн ангилалтай болгохоор ажлын хэсэг дээр ярилцаж байгаа юм байна. Ажлын хэсгийн санал дүгнэлтийг үндэслэн улсын хурлын намрын ээлжид чуулганаар шаардлагатай хууль зүйн зохицуулалтыг даруй хийх нь зүйтэй гэж үзэж байгаагаа улсын хурлын дарга занданшигтар энэ үеэр илэрхийлсэн юм. За удахгүй өвөл олон засгийн газар Улаанбаатар хот руу түүхийн нүүрс оруулахыг хориглож иргэдэд шахмал түлш нийлүүлэхэд анхаарч байна. Гэхдээ утааг шийдвэрлэх хамгийн оновчтой зөв гарц нь иргэдээ орон сууцжуулах юм. Улсын хурал энэ 7 хоног зөвхөн үндсэн хууль хилэлцсэнгүй ээлжид бус чуулганы хуралдаанаар Улаанбаатар хотын төлбөрийн чадварт нийцсэн ногоон орон сууц ба дасан зохицох чадвар бүхий хотын шинжилгээний төслийн зээлийн хилэлцээрийг сойрхон баталлаа. Төлбөрийн чадварт нийцсэн байгаль орчинд ээлтэй 10 мянган өрхийн орон сууц барих боломж инхүү нээгдэж байна. Санхүүгийн хувьд боломжтой иргэд ипотекийн зээлд хамрагдчихсан. Одоо зээлд хамрагдъя гэсэн чи бэлэн мөнгөгүй иргэд илүү уян хатан нөхцөлтэйгээр байранд орохыг хүсэж байгаа юм. Өөрөөр хэлбэл түрээсэлж байгаа орон сууцаа ипотекийн зээлд шилжүүлэх, мөн нөгөө талдаа гэр хороололд цэвэрлэх байгууламж барьж яг л орон сууцны айр шиг цэвэр бохиртой холбогдсон яндангүй амьдрах хүсэлтэй иргэн олон бий. Яг ингэж асуудлыг шийдэж болно гэдгийг Чингэлтэй дүүргийн 7 дугаар хорооны жишээнээс харж болох юм а.
Эрдэнэ тойргийн 7 дугаар хорооны сервис центр уг нь одоо 8-9 сар гэхэд ашиглалтанд орчин гэсэн одоогоор 198 айл маань яг хамрагдаад үлдсэн бас айлууд байгаад байдаг. Энэ жоохон удаашралтай байгаад энэ дэр анх шалгарсан компани өнөөдөр яг тэр үүргээ бас тодорхой хариуцлагатай хүлээж чадахгүй байгаа юм гараад байна. Тэгэхээр дараагийн дэд төвүүд маань амжилттай болоход эхний жишг бол тэр Шингэлтэй тойргийн 7 дугаар хороонд хэрэгжиж байгаа дэд төв байгаа. Энэ 10 сар гэхэд багтааж ашиглалтанд өгөх тэр айлууд хэдийнэ холбогдох гэж бүх юм авцсан гэтэл одоо хүйтэн болох чинь тэгэхээр энд бас анхаарах асуудал байгаа гэдгийг танд би бас анхааруулж хэлхийг хүсэж байна. Тэр сая миний хэлээд байгаа гол магистрал ирсэн тэр газруудад энэ дахин төлөвлөлт нь явах уу, хизээ байшин барилга баригдах вэ гэдэг дээр яг тодорхой хариулт амаар байна. Сервис центр буюу 288 айлыг дэд хүчит холбох ажил бас хийгдээд явж байгаа. Энэ ажил зарим нь ажлууд нь бол жоохон удаашралтай явж байгаа нь үнэн. Гүйцэтгэгч компани бол бас үйл ажиллагаагаа түргэн шуурхай явуулах тал дээр дутагдaltaй ажиллаж байгаа. Энийг нэлээд бас төрөгчлүүлэх тал дээр нь анхаарч байгаа. Төслийг уур амьсгалын ногоон сангийн 95 сая долларын нийт хөнгөлөлттэй зээл, 50 сая долларын буцалтгүй тусламж, за мөн Азийн хөгжлийн банкны 80 сая долларын хөнгөлөлттэй зээл болон дэвшилтэт технологийн сангийн 3 сая долларын буцалтгүй тусламжийн их үүсвэрээр тус санхүүжүүлэх юм. Өөрөөр хэлбэл нэг байгууллагаас за их хэмжээний мөнгийг авахгүй маа. Үнэхээр өнөөдөр Монгол улс бол уур амьсгалын өөрчлөлтийн одоо Парисын хэлцээрийг сойрхон баталсантай холбоотойгоор уур амьсгалын ногоон сангийн хөнгөлөлтөө зээлийг авах юм их үүсвэрийг авах боломж бүрдсэн. За энэ бол дэлхийд даяараа өнөөдөр уур амьсгалын өөрчлөлт маш хүчтэй явагдаж байгаа, зөвлөлтөнд нэрвэгдэж байгаа, агаар орчны бохирдлын хэмжээ маш их нэмэгдэж байгаа. Ийм одоо хүнд хэцүү цаг үеүүдэд бол бид ийм одоо маш оновчтой тодорхой төсөл дээр энэ зээлийг авж яана гэж ойлгож байгаа. За зээлийн үр өгөөжийг харин хамгийн гол нь сайн байх ёстой. Үнэхээр гэр хорооллын хөгжлийн дэд үтсийн жижиг төвүүдийг барих асуудал дээр өнөөдөр бол манай Улаанбаатар хотод санхүүжилт хүрэлцээ муутай байгаа учраас нэмэгдүүлж чадахгүй байгаа. Тийм учраас энэ дээр жишээлбэл манай сангийн сайд нүүрсийг борлуулж байгаа түүний орлогоос орж ирж байгаа орлогын тодорхой хэсгийг агаар орчны бохирдлыг бууруулах энэ арга хэмжээнд бас одоо зарцуулахад нь дэм тус болгоосаа 5-аас 6 их 80 төгрөг зарж ээж бид нар 10,000 айлыг орон сууцжуулж байгаа. Тэгэхээр яг одоогийн тэр ипотекийн хөтөлбөр бол үндсэндээ айгүй өртөг өндөртөө ийм зүйл. Тэгэхээр яг одоо энэ нийслэлээр яг энэ дэр оруулж ирж байгаа төсөл бол тухайн одоо үтс дээр нэм дэд үтсийг хийгээд яг байгаа газрын ашиглаад тийшээ дулаан, бохир, цэвэр усын оруулаад үйлчлэгээний төвүүдтэй ингээд яг байгаа газар дээр нэгэ хийх юм бол энэ зарцуулж байгаа мөнгнөөс 10 дахин хямдах үнээр хийж байгаа байхгүй. Тэгэхээр энийг бол би нийслэлийнхэн бол маш их анхаарал өгөөд энийг зөв амжилттай хэрэгжүүлчих болов гэж бодож байгаа. Тэгвэл энийг цаашдаа хийгээд аймгийн төвүүд рүү оруулаад сумын төвүүд рүү оруулах ийм боломж бол бүрднэ гэж үзэж байгаа. Уур амьсгалын ногоон сангийн зээлийн хүүн тэг зууны 25%, зээлийн хугацаанд 40 жил, за үүнээс эхний 10 жилд үндсэн төлбөрөөс чөлөөлөгдөхөөр тусгаад байгаа юм а. Цаашдаа утааны асуудлыг шийдэхийн тулд иргэдээ илүү уян хатан нөхцлөөр орон сууцжуулах хэрэгтэй гишүүд хөндөж байсан юм. За нийслэлчүүд бидний бухимдлыг төрүүлдэг утаанаас гадна төв цэвэрлэх байгууламжаас гарах таагүй үнэрийн асуудал олон жил шүүмжлэлд агуулж байна. Харин Улаанбаатар хот лаг өсгөөжүүлэх байгууламжтай болсон нь бас нэг сайн мэдээ болж байгаа юм. За төв цэвэрлэх байгууламжид түүхий лагийг зөвхөн байгалийн аргаар 3-аас 4 жилийн хугацаанд өсгөөжүүлдэг байсан. Харин лаг өсгөөжүүлэх технологио сайжруулснаар дээрх дамжлагаас болж гардаг байсан эвгүй үнэр дарагдах боломж бүрдэж байна. Мөн лаг боловсруулж бордоо гаргахаар туршилтын ажил өрнөж байгаа юм. Лаг өсгөөжүүлэх байгууламж нь хоногт 2500 м3 лаг хүлээн авч өсгөөжүүлэх хүчин чадалтай 1 минутанд 1000-аас 4000 удаа эргэлдэж ус лагийг тус тусад нь ялган гаргах зарчмаар ажилладаг юм байна. 1000 м3 лагийг энэ байгууламжаар оруулаад 200 орчим м3 болж багасна. Чиглэгийн хэмжээч багасна, овор хэмжээний өвдөж багасчихж байгаа. Харьцангуй өнөр та нар бол баг гаргахаар ийм даваа талтай байгууламж байж байгаа. Лаг боловсруулах үйлдвэр ашиглалтанд орсноос гадна нэг шатаах үйлдвэрийг бол бас бий болгох ёстой. Тэгжвэж бид нөгөө үйл ажиллагааны зардал, байгаль орчинд одоо хоргүй, халгүй байх боломжийг бүрдүүлэх, эндээс бид нэр усгүйжүүлсэн лагаа тээвэрлээд нөгөө лаг хоримтлуулах талбай дээр аваачдаг бол түүний тээврийн зардал буцаад одоо түүнтэй холбоотой олон хүндрэл бэрхшээлүүд арилгахын боломж нь бүрдэх юм байна. Цэвэрлэх байгууламж 2023 онд ашиглалтанд орно гэж төлөвлөж байгаа.
Лагийг боловсруулан гаргаж авсан бордоогоор 14 төрлийн хүнсний ногоо, тасалгааны 50 орчим цэцэг хайлаас мод, үхрийн нүд, хөх тариа, буудаа зэргийг ургуулах туршилт судалгаа явуулж байна. За харин шин цэвэрлэх байгууламжийн нийт талбай 62% нь төслийг хэрэгжүүлэхэд шаардлагатай барилга байгууламжийг барих юм байна. За мөн авто зам, явган үний зам талбай, ногоон байгууламжийг байгуулахаар төлөвлөжээ. Өргөжлөлн та бүхэндээ энэ 7 хоногт улс эх орны хүрээнд анхаарал татсан зарим үйл явдлын мэдээллийг товчоор хүргэе. Эрдэнэт үйлдвэр Монгол Рос Цэвэдмэд компани тогтоосон онцгой дэглэмийг улсын хурал дахин 6 сар сунглаа. Тус үйлдвэрийн стандарт банктай холбогдох гадаад өрийн асуудал шийдвэрлэгдсэн. Гэхдээ энэ өрийг дарахад Эрдэнэт үйлдвэрийн эрсдлийн сангаас гаргасан 40 сая долларыг буруутай этгээдээр төлөвлөх ажил эцэслэн шийдэгдээгүй байгаамаа. Улсын хурлын 23 дугаар тогтоолд туссан 2 дахь заалт буюу төрийн өмчт үйлдвэрийн газрын хэлбэрээр зохион байгуулах гэсэн заалт одоо 100% хэрэгжсэн гэж үзэж болно. За мөн одоо зарим санхүүгийн зохицуулалттай холбоотой, санхүүгийн материалтай холбоотой асуудлыг авч чадахгүй байсан. Энэ бүх асуудлуудыг авч 400 орчим сая доллар ямар компаниудаар яаж шилжсэн, ард нь хэн гэдэг албан тушаалтан байсан гэдэг асуудлыг эцэслэн шийдвэрлэгдэж олон нийтэд ил тод болсон. За энэ хуулийн ялалтын байгууллагуудаар яваад одоо шүүхтээр очиж байгаа. 6 сараар сунгахгүй тохиолдолд ямар эрсдэл үүсэх вэ гэвэл үндсэндээ захиргааны хэргийн шүүхтээр дахиж төрийн өмчийн одоо үйлдвэр болгосон энэ асуудал задарч магадгүй, шүүхтээр гомдол үүсч магадгүй ийм нөхцөл байдал үүсэх эрсдэлтэй гэж үзэж байгаа. Жастин Батхуу гэж тэр хүнээс бас Эрдэнэт үйлдвэрт хандаж захидлуулсан байгаа. Нэгүгээр хэлбэл шаардлагатай одоо битүүмжлэгдсэн зарим асуудлуудыг одоо зарах эсвэл одоо дуудлага худалдаагаар борлуулах замаар 40 сая доллартай холбоотой энэ асуудлыг бол шийдвэрлэхэд бэлэн байгаа гэдгийг илэрхийлсэн. За энэ бол прокурорын хяналтанд одоо мөрдөн шалгах үйл ажиллагаа хийгдээд явж байгаа гэдэг байдлаар ойлгож бас болох юм а гэж хэлхийг хүсэж байна. Засгийн газрын энэ 7 хоногийн уралдаанаас ноён уул орчмын газрын тусгай хамгаалалтыг өргөтгөж дархан цаацтай болгох шийдвэр гарлаа. Ноён уул орчмын газарт 1995-аас 2010 оны хооронд ашигт малтмлын 12 тусгай зөвшөөрлийг иргэн аж ахуй нэгжид олгосон байна. Центера голд, Гацуурт, Пурам, Сонголд, Лучеро гэсэн юм 5 байна уу? 5 аж ахуй нэгждэр байгаа. Нийт 12 лицензийн асуудал. Гол асуудал нь юу гэж яригч байгаа вэ гэхээр одоо биднэр дээр байгаа 95 онд энэ гадна талаар нь хүрээлсэн хэмжээгээр орон нутгийн тусгай хамгаалтанд авцсан байхад лицензд авахцаж олгогдсон асуудал гарч байгаа. Тэгэд энэ асуудал одоо мөрдөх тухайн үеийн буюу одоо ч хүчин төгөлдөр байгаа хуулийн хэм хэмжээ зөрчигдсөн эсхийг нь одоо хуулийн хэлтийн байгууллагын шалгуулна. Одоо байгаа бидэнд байгаа албан ёсны иргэдийн хурлын тогтоол шийдвэрээр үзэх юм бол хууль зөрчиж лиценз олгогдсон байх магадaltaй гэж үзэж байгаа. Энэтэй холбогдуулаад эхний ээлжинд хууль зөрчиж үйл ажиллагаа явагдсан. Хууль бус материал бүрдүүл лиценз авагдсан бол тухайн үйл ажиллагаанд оролцсон албан тушаалтан холбогдох компани хүмүүс хариуцлага хүлээн. Дээрээс нь энэ хууль зөрчсөн байх юм бол гарсан хөрөлийг тухайн одоо хуулийн этгээд одоо бүрэ хариуцах Монгол Улсын хуультай. Хагас сая хүрэхгүй жуулчин хүлээн авдаг манай улс ойрын жилүүдэд 2 сая жуулчин хүлээн авах зорилготой. Тиймээс засгийн газар жуулчдад хотод үзүүлж харуулах зүйлсийг нэмэх зорилгоор байгалийн түүхийн музей, үндэсний урлагийн их театр, Чингис хааны музей зэрэг соёл урлагийн барилга байгууламжийг барьж ашиглалтанд оруулах шийдэлд хүрсэн. Төсөв мөнгө нь эх оны улсын төсөвт суuna. Гэтэл ганц Чингис хааны музейн барилгын загвараас бусд нь хангалттай гүйцэтгэлгүй. Эцсийн үр дүнд ямар музей, театртай болох нь ч тодорхойгүй байгаад ерөнхий сайд бухимдалтай байна. Ингээд холбогдох хүмүүст 14 хоногтой багтаж барилгын загвар төслөө сайжруулж эцсийн байдлаар бэлэн болгох үүрэг чиглэл өглөө. Хэрвээ өгсөн үүрэг даалгаврыг биелүүлэхгүй бол холбогдох албан тушаалтнууд ажиллаа үг гэдгийг хатуухан сануулсан юм а. Нодлонгийн 11 цагт би энэ асуудлыг ярьсан. Хөрөнгө мөнгөө чинь гаргаж өргөсөн зураг төслийг чинь. Одоо хаа вэ наад юмнууд чинь. Тэг одоо ярьж эхэлж байгаа. Хамтраад ажиллавал болно гэсэн юм. 11 сараас хойш та нар хамтарч ажиллахгүй энэ зургийн компанитай яг хамтарч ажиллахгүй байна. Тэр соёл урлагийн үндэсний театрын тэр хийгээд тавьсан тэр макета хар зогтгөрлөө. 10 жилийн хүүхэжтэй макет хийхгүй заяа. Та нар ажил хийвэл хийхгүй бол болцгоо заяа.
Амралтын 2 өдөр иргэд үндэсний номын баяраа тэмдэглэн өнгөрүүллээ. Ном бол зам ураатай үндэсний номын баярыг улсын хурлын дарга Зандар шатрын ивэлд ор зохион байгуулж анхудаа онцлох ном, шилдэг уншигч, номын ертөнцийн гавьяатныг тодруулж их хурлын даргын нэрэмжит мэрэгэн ном цомоор шагналаа. 2019 оны онцлох номоор Монгол улсын хөтөлбөрийн баатар ардын уран зохиолж төрийн шагналт Бавуугийн Лавгсүрэнгийн морин зэрэглээ бүтээл шалгарсан юм. Харин номын ертөнцийн гавьяатан шагналын эзнэр зохиолж яруу найрагч нийтлэлж намин чимэд мэрэгэн уншигчаар номын залуу зүтгэлтэн инх сайхан нар тодорч мэрэгэн ном цомыг гардлаа. Хүүхэд залуучууд, монголчууд ном ирнэ баг уншдаг боллоо. Номын борлуулалт ч гэсэн нэг сайн биш байна гэсэн яриа хэл шүүмжлэл бидний санааг зовоох болсон. Хоёрдугаарт нь дэлхийн нийт өөрчлөгдөж байна. Энэ аж үйлдвэрийн 4-р хувьсгалын үе үед ном цааш нь өнгө төрхтэй болж байна. Ном бол ертөнцийг харах цонх мөн гэж Максим Горки хэлсэн байдаг. Тэгвэл энэ цонх улам том болж байна. Дэлхийн өнөөдөр дипломыг биш хэн сайн уншдаг, хэн сайн мэдлэгтэй чадвартай хүнийг шүтдэг, ажилд авдаг болж байна. Google, Apple гэд дэлхийн томоохон компаниуд одоо дипломоор хүнийг ажил авах байсан. Хэн юу хийж чаддаг, уншиж чадаж боловсрсон байна, өөрийгөө боловсруулж чадсан байна гэдгийг анхаардаг болсон байна. 2 өдрийн турш үргэлжилсэн номын баярыг жил бүрийн хавар намар зохион байгуулдаг уламжлал тогтоод 13 жил болжээ. Энэ удаагийн номын баярт Орос Японы улсын Горки нэрэмжит утга зохиолын дээд сургуулийн дид захирал тэргүүтээ эрхмүүд хүрэлцэн ирж оролцжээ. Өнөөдөр цэвэр агаартай автомашингүй өдөр тохиолоо. Улаанбаатар хотын зарим гудамж замын хөдөлгөөнийг тодорхой хугацаанд хязгаарласан юм. Энэ өдөр хүүхэд багчууд гэр бүлтэйгээ цагийг хамт өнгөрөөж Монголын дугуйчдын холбоо 5000 гаруй дугуйчны парад зохион байгууллаа. Ийм өдрийн тоог нэмхэн зүйтэй гэдгийг иргэд хэлдэг юм а. Үнэхээр сайхан байна. Яг ийм өдөр нь байнга тохиогод байлгаа. Энэ хүүхдүүдтэйгээ чөлөө цогоо сахан өнгөрөөгөө автомашингүй дугуйтаа аялаад сайхан санагдаж байна. Бараг сарда ээж аваартайгаа нэг их гараад байдаггүй. Тийм учраас л ингээд дугуйтайгаа одоо л гарч ах шиг. Дураараа гүгээл, дураараа тоглол гоёлон. Заавал нөгөө гадаа нөгөө байрныхаа гадаа тоглоно гэсэн бол одоо байнга ингээд шууд чөлөөтэй дугуй муугуу наа тийм байна. Тэ миний ярдуу? Тийм. Үзэгчдээ энэ 7 хоногт хилийн чандад хамгийн их анхаарал татсан үйл явдлын мэдээллийг томлон өргөхээр манай тоймч Төвшин Жаргал студид ажиллаж байна. За баярлалаа үлээ. Үзэгчид дайрам төргий та бүхэн сайхан амарцгааж байна уу. Тэгэхээр өнгөрчүүд өдрүүдэд олон улсад онцлог үйл явдал ихээр өрнсөн ийм 7 хоног байлаа. Америк, Хятад улсууд худалдааны асуудлаар харилцан буулт хийсэн шийдвэр гаргалаа. За Их Британд засгийн газрын тэргүүн Борис Джонсон парламентаас хүндгэн цохилт амссан ч сансантаа өрч үйл ажиллагааг нь төр зогсоож чадсан. За Америкт Трампын засаг захиргаантай хатуухан бодлого байр суурьаараа алдартай зөвлөх Джон Болтон албан тушаалаасаа огцорсон. Умар Солонгос шинэ яриа хэлцээ хийх уриалга гаргасан боловч пуужин өргөх одоо шинэ систем туршснаа гайхуулсан. За Японы сайдрын танхим шинжлэгдлээ зэргийг энд дурдж болохоор байна. За гэхдээ 7 хоногийн тоймд бид 2 үйл явдлыг онцолж байна. За юуны дөрөнд Америк Хятадын худалдааны яриа хэлцээтэй холбоотой асуудлыг томилон хүргэе. За сүүлийн олон сарын туршид бол Америк Хятадын талын худалдааны маргаантай асуудлыг эцэлэн шинэ гэрээ байгуулах асуудал олон улсын анхаарлын төвд байсан. За гэвч өнөөдрийг хүртэл өнгөрсөн 7 сарын Шанхай дахь уулзалтаас хойш тасалтаад байгаа ажлын эсгийнхний яриа хэлцээ сэргээгүй хിവэрэ байгаа. За түүгээрч зогсохгүй хоёр тал энэ сарын эхний өдрөөс тодорхой нэр төрлийн бараа бүтээгдэхүүний импортын галын татварыг харилцан нэмэх шийдвэрээ хүчин төгөлдөр хэрэгжүүлж эхэлсэн байгаа. За тэгвэл энэ 7 хоногт талууд харилцан буулт хийсэн гэж хэлж болох шийдвэрүүдэд танилцуулсан нь зах зээлд нааштай тохио болон очоод байна. За юуны түрүүнд Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трамп Хятадын 250 тэрбум Америк долларын бараа бүтээгдэхүүний импортын галын 25% татварыг 30 болгон нэмэгдүүлэх шийдвэрээ хэрэгжүүлэх хугацааг хойшлуулахар шийдвэрснээ зарласан. За уг нь нэмэлт 5% татварыг эх сарын 1-ний өдрөөс хүчин төгөлдөр болгохоо зарлаж байсан ч одоогоор 2-7 хоногийн хугацаагаар хойшлуулж байгаагаа мэдэгдээд байна. За гэхдээ энэ шийдвэрээ Хятадын талын хүсэлтээр гаргасан гэдгээ ерөнхийлөгч Трамп онцолж байсан юм.
За мөн Бээжин Америкийн зарим нэр төрлийн бараа бүтээгдэхүүнийг импортын галийн татвараас чөлөөлөхөр шийдвэрлсэний хариуч гэж тайлбарлсан юм а. За Хятадын хувьд Америкийн зарим нэр төрлийн түүний дотор хөдөө аж ахуйн бараа бүтээгдэхүүнийг импортын галийн татвараас чөлөөлж байгаагаа зарласан. За нийтдээ 16 нэр төрлийн бүтээгдэхүүний жагсаалтыг гаргаж танилцуулсан байна. За хоёр талын ажлын хэсгийнхний ээлжид шатны хилцээ ирэх 10 дугаар сарын ихээр болно гэсэн мэдээллийг их сурвалжууд өгч байгааг олон улсын хэвлэлийн энд хооронд дамжуулж байсан. За тиймээс энэ уулзалт хилцээгээ дэвшилт хүргэх зорилгоор Хятадын талаас төрүүлж ийм алхам хийсэн байх талтай гэж мэргэжилтнүүд тайлбарлаж байна. За мөн Трамп ерөнхийлөгчийг Хятадын эсрэг хийж байгаа худалдааны дайныхаа тактикийг өөрчилж эхэллээ гэж тодорхойлж байгаа мэргэжилтнүүд гарч байна. За Америкийн нэгдсэн улсын холбооны нөөцийн сангийнхан Хятадтай хийж байгаа худалдааны дайнаас болж дэлхийн эдийн засаг эх оны ихэнх гэхэд 850 тэрбум Америк долларын алдагдал амсгал зөвхөн Америкийн талын алдагдал 200 тэрбумыг давна гэж тооцоосныг хэвлэлүүд мэдээлж байсан. За мөн худалдааны бодлого 1970-ад оны үеийнхээс ч тодорхойгүй байна гэж холбооны нөөцийн сангийн шинжээчид дүгнснийг онцолж байсан юм. За тиймээс энэхүү эдийн засгийн асар их алдагдал өнгөрчүүд 7 хоногт Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Трампыг тактикаа өөрчилж дэвшил гарах яриа хэлцээнд иргэн нэгтгсэн байхаа гэж шинжээчид тодорхойлж байгаа юм. За ерөнхийлөгч Трампын хувьд мөн 2020 оны төрийн тэргүүний сонгуульд өрсөлдөхөө нэг бүс удаа баталсан. Тэгвэл дахин сонгогдоход нь эдийн засгийн алдагдал татвараас үүдэлтэй үнийн өсөлт мэдээж саад учруулна. Худалдааны асуудал түүний өрсөлдөгчдийн сөрөг хүчин болох ардсан намынхны хувьд хамгийн хүчтэй зэвсгэнд болж мэдхийг энэ 7 хоногт туснамаас нэр дэвших эрхийн төлөө өрсөлдөж байгаа улс төрчдийн мэтгэлзэн бүрч батлаад өгсөн тооцогдож байгаа юм. За тэдний хувьд Трампын цэцэг захиргааныхныг хамгийн ихээр шүүмжилж байсан гол сэдв нь бол худалдааны хилцээтэй холбоотой байсан юм. Тиймээс эрс ширүүхэн ихээхэн хохирол амсах дайнаас гарах арга замыг ерөнхийлөгч Трамп одооноос эрэлхийлэх ёстой гэж сайтар ойлгож байгаа учраас Хятадыг буулт хийсэн дээр нь боломж олгосон дүр эсгэж хурдмал байдал гацаанаас гарахыг нөхөж хармаасан байхаа гэж дүгнэж байна. За одоогоор хоёр орон худалдааны нийтдээ 12 шатны хилцээг хийгээд байгаа юм. Ирэх сард хийх 13 дахь шатны хилцээгээр юуны түрүүнд түр гэрээний асуудал хөндөгдөж магадгүй гэдэг мэдээлэл хэвлэлээр энэ 7 хоногт ихээхэн хөндөгдөж байлаа. За Bloomberg-ийн Америк Хятадын хилцээнд оролцогчид тохиролцоонд хүрсэн асуудлуудаа багтаасан түр гэрээг байгуулах тухай хөндөж ярилцаж магадгүй тухай анх мэдээлсэнтэй холбоотойгоор ийм таамгийг хэвлэлүүд шинжиж мэргэжилтнүүд дэвшүүлж байсан юм. За Америкийн ерөнхийлөгчийн цэцэг захиргааныхан ч энэ асуудлыг судалж үзэхэд болохгүй зүйлгүй гэсэн байр суурьтай байгааг ерөнхийлөгч Трамп хэвлэлийнхэнд ярилцлага өгөхдөө баталсан байгаа. За харин хилцээнд оролцогчид хоёр талыг маргаантай ихэнх асуудлаараа зөвшөлтсөлд хүрсэн тухай өмнө нь мэдээлж байсан нь түр гэрээ байгуулах магадлалыг нэмэгдүүлж байгааг мэргэжилтнүүд тэмдэглэж байна. За тоймчийн энэ удаагийн хөтөлбөрөөр онцолж байгаа дараагийн сэдэв бол Япон улстай холбогдож байна. За Японы ерөнхий сайд Абе Шинзо засгийн газар болоод эрх баригч либерал ардсан намын удирдах бүрэлдэхүүндээ томоохон халаа сэлгээ хийсэн 7 хоног өнгөрч байна. За тэрээр либерал ардсан намын удирдлагын багт өөрчлөлт оруулсан бол сайд нарын танхимаа эрс шинжилээд байна. За энэ удаад Японы ерөнхий сайд танхимынхаа 13 гишүүнийг шинээр томилсон. Юуны түрүүнд гадаад хэрэг батлан хамгаалахын сайдуудыг өөрчилсөн байгаа юм. Тодорхойлбол 2017 оноос хойш гадаад хэргийн яамыг тэргүүлсэн Таро Коног батлан хамгаалахын сайдаар томиллоо. Харин түүний оронд эдийн засгийн сэргэлтийн асуудал эрхэлсэн сайдын албыг хашиж байсан Тошимуцу Мотегийг гадаад хэргийн сайдаараа томилжээ. За Мотегийн Америкийн нэгдсэн улстай хийж байгаа худалдааны яриа хэлцээнд Японы төлөөлөгчдийг тэргүүлэн оролцож байсан нэгэн гэдгээрээ олонд танигддаг юм. За мөн эдийн засаг худалдаа аж үйлдвэрийн яамыг тэргүүлэх үргийг сангийн сайдын орлогчоор ажиллаж байсан Ишио Сугавара төгсөн байна. За байгаль орчны сайдаар Японы ерөнхий сайд асан Жуничиро Коизумигийн хүү Шинжиро Коизумиг томилсон нь ихээхэн анхаарал татаж байна. За ингэснээр өдгөө 38 настай Шинжиро Коизумын дайны дараах Японы түүхэнд хамгийн залуу сайдуудын 3 дугаарт бичигдэж байгааг хэвлэлүүд онцолж байгаа юм а. Харин сайд нарын танхимын ерөнхий нарийн бичгийн дарга Ёшихиде Суга сангийн сайд Таро Осанаар шин танхимд өмнөх албан тушаалаа хашгаар
үлдсэн байна. За энэхүү Японы ерөнхий сайд өнгөрсөн 7 дугаар сард болсон парламентын дээд танхимын сонгуулийн дараах анхны томоохон халаа сэлгээгээ засгийн газар болоод эрх баригч намдаа амласан ёсоор хийгээд байна. За энэ сонгуулийн дүнгээр бол эрх баригч эвслийнхэн дийлэнх олонхын байр сууриа хадгалж үлдсэн хэдий ч өмнөх амжилтаа баттгаж хараах нь чадаагүй юм. За эрх баригч намын удирдах бүрэлдэхүүндээ болон сайд нарын танхимдаа инхүү томоохон өөрчлөлт оруулсан Абе Шинзогийн шийдвэрийг удахгүй тус улсад болох гол томоохон өөрчлөлтүүдийн бэлтгэл гэж мэргэжилтнүүд тодорхойлж байна. За юуны түрүүнд ирэх 10 дугаар сараас тус улсад хэрэглээний татварыг нэмэхээр төлөвлөж байгаа. Иргэдийн хувьд дарамт болохгүйгээр үнийг зохицуулахад сайд нарын танхимын гишүүд гол үүрэгтэй гэж харж байгаа юм. Өөрөөр хэлбэл ард иргэд аж ахуйн нэгжүүдэд дарамт учруулж инфляцийн түвшинг өсгөхгүйгээр татварын нэмэгдлийг авахар төлөвлөж байгаа гэж үзэж байгаа юм. За түүнчлэн тэтгэврийн насыг нэмэх, шуудангийн салбарын хувьчлал гэдэг амаргүй ажлууд хүлээгдэж байгаа. За гол нь үндсэн хуулинд нэмэлт өөрчлөлт оруулах төлөвлөгөөгөө хэрэгжүүлэхийн тулд ийм халаа сэлгээ хийлээ гэж харж байгаа юм. За ерөнхий сайд Абе Шинзо Японы үндсэн хуулийн 9 дэх буюу инхийн гэж тодорхойлдог зүйл заалтад нэмэлт өөрчлөлт оруулахар төлөвлөж байгаагаа эртнээс зарласан. Өнөөгийн геополитикийн нөхцөл байдал бүс нутгийн тогтворгүй байдалтай холбоотойгоор Япон улс өөрийн гэсэн зэвсэгт хүчинтэй болох шаардлагатай учир энэ зүйл заалтыг өөрчлөх ёстой гэж үзэж байгаа юм. 70 жилийн өмнө баталсан одоо хэрэгжиж байгаа Японы үндсэн хуулийн энэ заалтаар бол Япон улс зэвсэгт хүчинтэй болох хэлийн чандад цэргийн ажиллагаанд оролцохыг хориглодог юм. Гэхдээ ийм нэмэлт өөрчлөлтийг үндсэн хуулинд оруулахын тулд эхлээд парламентын олонхоор дэмжиж бүх нийтийн санал хураалтаар дараа нь баталгаажуулах ёстой байдаг юм. За хэдийгээр ерөнхий сайд нарын танхимдаа өргөн хүрээтэй өөрчлөлт оруулсан ч гэсэн засгийн газрын тогтвортой байдлыг хангахыг хичээж шин сорил бэрхшээлүүдэд бэлэн байхыг чармаасан гэдгээ онцлож мэдэгдсэн байна. За харин шинжээчид түүнийг намын дотоод тэнцвэрийг хадгалахын тулд засгийн газарт ч намдаач халаа сэлгээ хийж ээлж солилоо гэж дүгнэж байна. За өнгөрсөн онд Японы ерөнхий сайд мөн л сайд нарын танхимаа бүрэн бүрэлдэхүүнээр нөхцөрүүлж өөрчлөлт хийсэн. За гэхдээ энэ удаагийн шиг ийм өргөн хүрээтэй халаа сэлгээг 2012 оноос хойш хийгээгүй гэдгийг мэргэжилтнүүд сануулж байгаа юм. За мөн ерөнхий сайд Абе Шинзогийн бүрэн эрхийн хугацаа 2021 оны сонгуулиар дуусахтал ахаад ийм том хэмжээний өөрчлөлт хийхгүй байхаа гэж үзэж байгаа судлаачид гарч байна. За сайд нарын шин танхимын гишүүдийн хувьд 13 анх удаага засгийн газрын гишүүнээр томилогдож байгаа боловч либерал ардсан намд байдаг бичигдээгүй хууль нэг их зөрчигдөөгүй гэж дүгнэж болохоор байна гэж судлаачид тэмдэглэсэн байна. Тодруулах юм бол нам доторх фракцуудаас парламентын доод болоод дээд танхимд хэд хэдэн удаа сонгогдсон хууль тогтоогчдоос сайд нарыг сонгож томилдог жишг энэ удаад хадгалагдсан байсан гэж харж байна. За шинээр томилогдсон мөн 13 сайд бүгд л Абе Шинзо ерөнхий сайдын ихтгэл хүмүүс байгааг тэмдэглэж байна. Тиймээс бодлого үйл ажиллагаанд нь онц ноцтой юм уу эрс өөрчлөлт орохгүй гэдэгтээ бүгд санал нэгдэж байгаамаа. За ганцхан түрүү хэлсэн Койзумигийн хүүг сонгосонтой холбоотойгоор залгамж халаагаа бэлтгэж байна гэдэг тодорхойлолт таамаг орон нутгийн шинжээчдийн дундаас гарч байна. За өнгөрсөн 7 хоногт олон улсад анхаарал татаж байгаа зарим сэдвийн хүрээнд та бүхэнд тойм тайлбарыг хүргэлээ. Анхаарлаа хандуулсанд баярлалаа. Үргэлжлүүлэн үзэгч та бүхэн ойрын өдрүүдийн цаг агарын мэдээнд анхаарлаа хандуулна.
Үзэгчдээ Монголын мэдээ суваг та бүхэндээ 7 хоногийн таймчин хөтөлбөрөөр хүргэлээ. Анхаарлаа хандуулсанд баярлалаа. Та бүхний эх 7 хоногийн ажил үйлсэд амжилт хүсье.